ఇట్ల పేతురు өмнөхөө асуудал дээр би асууж ирсэн асуултаа би өргөжүүлсээс сохох гэдэг нь надад хариулт тодорхой өгөхгүй байна. Би бол маш тодорхой юм л одоо асуугаад байгаа шүү дээ. За тухайлхан бол одоо танай Монгол банкнд энэ хэвлэл мэдээлэлээр явуулсан шүү дээ. Монгол банкнаас одоо энэ мөнгө хүлдэг банк ус санхүүгийн байгууллага өөрөө банкнд ажилладаг төв банкнд ажилладаг мөртлөө ийм одоо банк ус санхүүгийн байгууллагатай хүмүүсүүд байна гэдэг. Ийм хүмүүс чинь одоо ажилласаар байгаа юу? Тэр хүмүүстээ ямар одоо хариуцлага тооцсон юм бэ? Санхүүгийн зохицуулахаар мөн ялгаа байхгүй. За ажиллах юм бол одоо энэ улсын хурал дээр. За улсын хурал дээр ийм ийм банкны төлөөлөл байна. Ийм ийм захирлууд нь байна. Энэ хүн бол одоо тэдэн хувийн эзэмшдэгээ. Гэрингээ нэг тодорхой юм хэлээд өгч болох уу? Цаашл бол одоо тэр хөгжлийн банктай холбоотой асуудал. Тэр чинь бол одоо ингээд томоохон одоо төслүүдийг санхүүжүүлэх ийм зорилттой төрийн мэдлийн одоо банк байгуулсан шүү дээ. Тэгээд тэр одоо ингээд авсан зээлүүд нь хилэм татлаад дагуулад тэнд ажиллаж исэн хүмүүсд нь одоо хууль шүүхэн байгуулгаар яваад байна. Тэгээд энэтэй холбоотой юм одоо ил тод энэ нууцлын зэрэгтэй байдаг юм яагаад одоо болдгоо. Ил тод ингээд хилээд өгч болдгоо. Эндээс бол одоо бид нар энэ банкны шинжилгээ асуудал эндээс эхлэх байх л гэж би ингэж л ойлгоод байгаа. Аа Батлан төмөр нарын одоо санаачлаад оруулаад ирж байгаа энэ хуулийн зүйлүүг бол дэмжиж байгаа. Бас нэг тодорхой одоо үр дүн гарах болов уу гэж үзэж байгаа. Энэ үр дүн гарахаас өмнө чинь бол төрөө нэлен хамгалан гишүүн хэллээ шүү дээ. Энэ 90 оноос хойш одоо 14 арилжааны банк дампуурсан. Тэр дампуурсан банкнуудын хохирлыг хэн хариуцсан бэ гэхээр төр ардтмун. Татвар төлөгчд л одоо тэрийг нуруун дээрээ үрсэн 300 гаруй тэрбум төгрөгийг одоо үрж харж барсан гэж. Өнөөдөр ч гэсэн одоо дампуурсан банкнууд зүгээр одоо эгэлж ирийн иргэд нийгмийн даатгалынхаа мөнгө хөрөнгөнөөс сүлээд ингээ бүгд нь алдсан. Тэгээ тэр хүмүүстээ одоо ямар хариуцлага тооцож байна? Би бол удаан дараа хэлж байгаа шүү дээ. Энэ одоо төр ард түмний хохироосон энэ этгээдүүдийг шорон дөрөөд одоо шанд дүүжлээд байдгүй мө гэхэд энэ улсуудаас тэр хохирлыг нь одоо барагдуулаач ээ аваач ээ төвлөрүүлээч ээ тэр гадаадад авшаар бүсэд мөнгө нууцсан бол тэрийг нь олж аваач ээ энд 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 одоо нуусан хөрөнгө хогшил байдгийн бол тэрийг нь олж одоо аваач ээ тэр гадна дот нь одоо авсан шилтгэн аавс байдгийн бол тэднийг хурааж авч одоо энэ улсыг хохирлгүй болгооч ээ гэдэг би юм асуудал тавиад байгаа шүү дээ. Тэг энэ дээр одоо ингээд нэг тийм нэг бөөрөнгө хэдүү маягаар байгаа даа энийг нэг тодорхой хариулт өгөх юм бол зоо байхгүй. Үнэн дээр бол одоо энэ 90 оноос хойш одоо явж ирсэн энэ банк санхүүгийн тогтолцооч нь бол үнэхээр одоо бүтлэн муутай дээ ийм замаар л одоо замж явж ирлээ шүү дээ. Ямар сайндаа 14 банк одоо дампуурч хаад төрөн бас одоо яригдж байгаа чинь 30 гаруй арилжааны банктай. Ёстой жинхэнэ нөгөө 100 яман 60 хоно гэдэг шиг ийм л одоо буруу бүтцтэй явж ирж байгаа шүү дээ. Тэгээ хичнээн 100 200 гаруй одоо хатгам зээлийн оршоо. Бараг 500 гаад одоо банк ус санхүүгийн байгуул гэж ингэж яригдээд байна шүү дээ. Тэгээ тэрий чи хэн эзэмшиж байгаа нь вэхээр энэ мэдээлэлд ойрхон байгаа. Бүр одоо энэ төрийн нэрийн өмнөөс энэ банк санхүүгийн байгууллагад ажиллаж байгаа гардж байгаа хүн этгээдүүд одоо тэр банк ус санхүүгийн байгууллага байгуулчаал ингээд одоо мөнгө хүлээд ингээд яваад байдаг. Айнтав. За Батэрдэн гүшний асуултанд хариултлие. Монгол банкны ерөнхийлөгчөөс банк ус санхүүгийн байгууллага Монгол банкны ажилтнууд эзэмшиж байна гэдэг асуудалтай холбоотойгоор тушаал шийдвэр гаргасан. Өөрөөр хэлэх юм бол Монгол банкны аливаа албан тушаалтан энэ банк ус санхүүгийн байгууллага санхүүгийн зуршил үзүүлдэг байгууллага дээр хувьцаа эзэмших за түүний ойрын бизнес ашиг сонирхлын үүсгийг хориглоно. За энэ тохиолдолд бол ажлаас чөлөөлөх, ажлаас халах энэ арга хэмжээ авахаар ийм сануулсан шийдвэр гаргасан байгаа. За энэ мөн нийтийн албан болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай хувьд аливаа нийтийн албан тушаалт нь бол өөр аж ахуйн үйл ажиллагаа шууд эрхлэх за энэ толботой ашиг сонирхлын хувийн ашиг сонирхлыг үүсгэсэн хэлцэл хийхгүй байх гэсэн энэ шаардлагууд орсон байгаа. За энэ дурдсан
банкны хувьцаа эзэмшигчдэр бол нэгдсэн өмчлөгчтэй холбоотой ил тод байдлын асуудлыг бол банкны тухайн 38 дугаар зүйлд зохицуулж өгсөн байгаа. За банкны өөрийнхөө вебсайтн дээр за мөн санхүүгийн тайлан дээр банкны хувьцаа эзэмшигчийн талаар дэлгэрэнгүй мэдээлнэ гэдэг энэ залтыг хэрэгжүүлээд явж байгаа. Өнөөдөр арилжааны банкуудын вебсайт руу үзэх юм бол хувьцаа эзэмшигчийн нэр нь эзэмшлийн хувьцаатаа бүх бүх одоо мэдээллүүд нь ил тод байгаа. За Монгол банкнаас мөн энэ банкны төлбөрийн чадруудыг ашигч сонирхлын үүднээс алдагдуулсан банкны эрх бүхий албан тушаалтуудад эрүүгийн хариуцлага тооцоолох саналыг 2017 оны 7 онд хуйцуу дотоод хэргийн амт хургуулсан тав эрүүгийн шинжилсэн хуулийн дээр энэ банкны эрх бүхий албан тушаалтан удирдлага хувьцаа эзэмшигчдэр нь өөрийн ашиг сонирхлын улмаас за банкны үйл тогтоомжийг зөрчин төлбөрийн чадваргүй байдлыг алдагдуулсан бол за тухайн этгээдэд эрүүгийн хариуцлага за 20 хайлаар шийтгэх энэ хуулийн залт ороод явж байгаа. За өнгөрсөн хугацаанд төлбөрийн чадваргүй болсон банкуд дээр хууль сахиулах байгууллагаас эрүүгийн эрэг үүсгэн энэ улсад очисон хөрөлийг барагдуулахын ажлуудыг гүйцэтгэж байна. За мөн Монгол банкнаас томилсон эрх хүлээ авагч банкны өр төлбөрийг барагдуулах зээлдэгч этгээдүүдээс энэ өр төлбөрийг нь барагдуулж өөрийн гүйцэтгэж шаардахгүй этгээдүүд одоо энэ улсын сангуудын хөрөнгийг буцаан олох ажлыг бол хуулийн дагуу хэрэгжүүлэн ажиллаж байна. Багагийн Батмөргш шүү. Хууль санаачлагч. За манай гишүүд дэмжиж байна энэ хуулийн төслийг. Тэгэхээр болгоомжил бол бас байна. Болгоомжил бол байна л та байх хэвээр энийг одоо бид маш сайн одоо анхаарч үзэх хэрэгтэй. Энэ хуулийн төслийн 36 дугаар зүйлд заасан байгаа л да. Энэ альва этгээ дангаар болно холбогдох этгээдийн эзэмших банкны хувьцаанд хамаарх үнэ цаас нь тухайн банкны нийт гаргасан хувьцааны 20% хэтрэхгүй байна гэж. За энэ зохицуултыг одоо яаж хийх вэ? Гэр бүлийн улсууд нь авах, найз нөхд нь авах энэ юмыг бол бид нэр бодох ёстой. Тэрийг бодлох хэрэгтэй энэ дэр. Энээс энийг одоо хийжээж энэ банкны салбарын шинжил бол одоо явагдана гэж. Монгол улсад бол маш их тулгымцаа асуудал байна. Тэр бол асуудлуудын нэрэн бэлэх юм бол нэгдүгээр нь банкны шинжилтийн асуудал. Хамгийн сүүлийн банкныхны гаргаж өгч байгаа тоогоор бол нэг жилд одоо банкны дундаж хөө 15.7% гэж байна. Ийм өндөр хөтэй улс бол дэлхийд их хор байгаа. Ягаад ийм болцсон бэ гэхээр 90-аад өнөөдөр арилжааны банкуудын нэг банк бол үндсэндээ хувьцаат компани хэлбэртэй үлдэж байгаа нь бол дандаа хувийн 1% өмч байгаа шин. Тэгэхээр санхүүгийн зах зээлийнх нь 95% нь банкнаар тогтсон гэж. Энийг л засах гэж л ингэж явж байгаа юм л да. Энэ 36 дугаар заалтыг оруулаад хувьцаат компаниг хэлбэртэй бай. За энийгээ цаашаа яаж зохион байгуулж одоо тэр хөрөнгөний биш дээр арилж ялах уу? Яаж олон нийтийн болох уу гэдэг амиг бид тал талаас нь олон талаас нь бодож хийх хэрэгтэй. Ийм учраас 1 жилийн хугацаа хэрэгтэй, 2 жилийн хугацаа хэрэгтэй. Хөрөнгөний биш дээр өөрийнхөө хувьцаагаа гаргахад ийм бас тодорхой бэлтгэл бол хэрэгтэй. Энийг 7 хоногийн дотор шийдчих. Хувьцаат компани болж байгаа нэгэ шууд хувьцаат компани хэлбэрээр ажиллаа явуучих гэсэн үг биш. Зохих бэлтгэлийг хангасны үндсэндээр хөрөнгийн биш дээр гарч ирэх хувьцаат компани болно. Хувьцаат компани болсноор бас одоо нэг шийдэгдэх ёстой асуудал бол юу гэхээр өөрийн хөрөнгийн хэмжээ юм. Өнөөдөр 50 тэрбум төгрөгтэй хүн банк байгуулчих болж байгаа шүү дээ. 2021 оны 1 сарын 1-ээс 100 тэрбум төгрөг болно. Одоо бол 50 тэрбум төгрөгийн 4-ийн сантал байж байгаа шүү дээ. Тэгэхээр олон нийтийн болсаараа бол юу гэхээр зэрэг өөрийн хөрөнгөд нэмэгдэх ёстой. Ийм л одоо хүлээлт бол байгаа юм л да. Энэ ажлын хэсгийн журамч хавцуд банкны холбоо болон бус тусуудын 6 жил гэсэн тоо тавьсан. 6 жилийг бол одоо энийг одоо цаашаа хэлцээ явуу гэх юм бол ажлын хэсэг байгуулах юм бол энийг 1 жил, 2 жил, 3 жилийн хугацаанд бол хийж дуусгах гэж, 2 жилийн хугацаанд хийж дуусгах энийг одоо бид хийх ёстой юм аа гэж. Энэ 30 жилд одоо 14 банк дампуурсан 300 тэрбум төгрөгөөр одоо тоглолцсон гэж. Бид одоо дахиад алдах бол одоо бидэнд ирэх байхгүй. 2010 онд одоо батлагдсан банкны тухай хууль сая сүүлд орсон өөрчлөлтүүдээр бол энэ янз бүрийн лоуерийн асуудлууд нэлээд зохицуулагдчих хийх боломжгүйгээр ингэж хийж өгсөн байгаа. Тийм учраас энэ банкны хуулийн шинжилгээг бол одоо үнэхээр Монголд хүлээлт үүсгэсэн ажил. За энийг ингээд цаашаагаа бид олон талаас нь сайн бодоод тооцоо хийгээд тэгээ хувьцаат компани хэлбэрлүүл явуулахаас өөр арга байхгүй.
Өнөөдөр заавал банкар дамжуулаад тэр Монголын үнэтэй цэнтэй зүйлийг худалдаад авчихгүй шүү дээ. Монголд орж ирээд одоо брокерийн бүс байгуулад тодорхой үйл ажиллагаа явуулаад ямар ч компани хувьцааг бол авах боломж бол байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг альва зүйлийг хийхээ зэрэг нэг тэгээ тэгчих юм биш байгаа, ингэчих юм биш байгаа гэс нэг айдас маягийн юм гаргаад байгаа бол бажих хэрэгтэй. Хувьцаат компани хэлбэртэй байд. Хувьцаат компани яаж ажиллах нь бол тухайн тухайн үед нь бол тэрийн бодлогоор зохицуулаад явна гэсэн ийм одоо үндэслэлээр бид нэг энийг оруулж ирсэн юм аа. Тэгээ та бүдгийг дэмжиж өгөхийг хүсэж байна. За гишүүд асуулт асууж хариулт өгч дууслаа.